Дэлгэр зуны цаг ирж охид бүсгүйчүүл маань гоёлын хувцсандаа орлоо. Хямд үнэтэй хэрнээ удаан эдэлгээтэй чанартай хувцас хаанаас авах вэ гэж хайж байна уу? Тэгвэл та бүхэнд Америк Нэгдсэн Улсаас ирсэн гоёмсог платнуудыг загвар хэмжээний өргөн сонголттойгоор санал болгож байна. Та ердөө 30-аас 80 мянган төгрөгөөр загвар сайтай Америк платнуудаас сонголтоо хийж өдөр тутмын тэмдэглэлт өдрүүд, хурим найр ёслолын хүлээн авалтад ч хүртэл чамин тансаг дэгжин харагдах болно. Мөн залуу бүсгүйчүүдэд зориулсан бусдаас содон харагдах өвөрмөц загвартай олон плат бий. Жишээлбэл, энэхүү плат 30 мянган төгрөг. Манай бараа бүтээгдэхүүний загвар бүр 4-5 ширхэг ирдэг учраас давхцах вий гэж санаа зовох хэрэггүй. Бид цаашид ч Америк улсаас цаг үетэйгээ нийцсэн хувцсыг хэрэглэгч та бүхэндээ хямд үнэд өргөн сонголтоор хүргэсээр байх болно. GB дэлгүүр нь мөн өөрийн нэрээр Монголд анх удаа GB нэртэй дотуур хувцсны брендийг бий болгосон юм а. Ундлагын хос болон дан сарпаанууд торон болон торгомсог материалаар хийж хэрэглэгчдийнхээ хүсэлд нийцүүлэн цаашид олон төрлийн хувцсыг чанарын өндөр түвшинд гаргахаар зорин ажиллаж байна. Дотуур хувцас, ундлагын хувцас, биеийн тамирын хувцас, хүүхдийн хувцас үйлдвэрлэгч GB брэндээс та бүхэнд барьж байгаа бас нэгэн бэлэг бол бяцхан хүүхэд багачуудыг маань илүү өхөөрдөм харагдуулах аавын гүнж, ээжийн гүнж, ханхүү гэх мэт энгэр дээрээ бичигтэй хувцас үйлдвэрлэж байна. Та зөвхөн өөрийнхөө хүүхдэд зориулж хүссэн үгээ хийлгэж болно. Манай дэлгүүрийн VIP үйлчилгээ нь захиалгаар бүх төрлийн хувцсыг урлаж хийх бөгөөд баяр наадмын улиралд зориулан гэр бүлээрээ дээл захиалсан тохиолдолд том хүний дээл 20%, хүүхдийн дээлийг 70% хүртэл хямдруулж захиалах боломжтой. Манай хаяг 3 4 дугаар хороолол 3 бэлэг их дэлгүүрийн 3 давхарт GB дэлгүүр.